бид амьдралынхаа их цагийг сууж өнгөрүүлдэг. Сууга байтал нь нуруунд зогсноос илүү ачаалал өгч, нурууны өвчин үүсгэх гол шалтгаан болдгийг та мэдэх үү? Тэгвэл бид таны нуруу хамгаалах ухаалаг сандлыг танилцуулж байна. Нуруунд ороос түшиж, хөлний цусны эргэлтийн боодлоос урьдчилан сэргийлэх ухаалаг сандлууд зөвхөн BSB-д. Эрүүл мэндэд анхаардаг хүн бүрт зориулъя.